2025 оны төсөв бол өмнөх одоо төсвүүдээс нэлээдгүй юм онцлогтой реформын одоо төсвөл байх ёстой гэж бидний бол үзсэн. За энэ төсвийн төсвөлээр одоо төрийн байгууллагуудын одоо үйлчлэгээ за тэр дундаа төрийн байгууллагуудын шинээр баригдах одоо албан тасалгаа болон конторын барилгууд за мөн одоо ямар нэгэн байдлаар өртгөл болон засварын одоо санхүүжилт за мөн одоо тавилга болон одоо бусад зүйлтэй холбоотой зардал за тэр одоо нийгмийн сургууль цэцэрлэг эмнэлэг за соёлын төв болон одоо сум бүхэнд ингээд одоо тэгштэн хуваарлдаг байсан энэ зарчмыг бол одоо тоглолт нь одоо зөвхөн одоо халах нь бол зүйтэй юм аа гэж одоо зэрэг гаргасан. Ингээд бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал бол одоо намуудын мөрөв хөтөлбөр одоо мэдсэн басганаа за мөн одоо парламентын сонгуул за ард түмэнд бас одоо танилцуулсан мөрөв хөтөлбөрүүдийн одоо үндсэн концепцийн нийлбэр цэг байсан учраас бүсчилсэн хөгжлийн одоо үзэл баримтлалын дагуу одоо аймгийн төвүүдийг хооронд нь одоо авцамаар холбох за мөн хөлийн боомтуудтай авцамаар холбох за нийслэлийн одоо томоохон тойрсон хурдны замуудын бүтээн байгуулалтыг санхүүжүүлэхэд нийтдээ бид нэр их 4 жилийн хугацаанд 50000 одоо километр автозамыг одоо шинээр бүтээн байгуулах. За 2025 оны энэхүү төсөв энэ замнуудаас одоо 2100 одоо километр автозамын бүтээн байгуулалтын одоо эхлүүлэх төсвийг зоогоод 3 жилийн дотор бүтэн санхүүжилт дуусгах ийм зорилтыг тавьсан. За мэдээж нийгмийн салбарын томоохон хөрөнгө оруулалтууд чухал. Тэгээ сая тодтголд туссан одоо хувийн хвшилтэйгээ за аж ахуйн нэгжүүдтэйгээ хөрөнгө оруулагчтайгаа хамтарч одоо нийгмийн асуудлуудаа шийдвэрлэх. Ингэснээр төсвийн урсгал зардлыг одоо тогтвортой барих ийм бас зорилтыг одоо төвшүүлж байгаа. Нэгүгээр хэлбэл сургууль цэцэрлэг, ногоон байгууламж, за мөн соёл, урлаг, за спортын зохицолтууд, за мөн одоо аслагдсан суурин газруудад байгаа соёлын төв болон бусад байгууламжуудыг барьж одоо Монгол улсын төр засгаас одоо барьж байгаа бодлого, за мөн энэ одоо урсгал зардал дээр хувь нэмэр оруулж байгаа аж ахуйн нэгжүүдийг борлуулалтын орлогоос нь одоо 1% хүртэл албан татвараас одоо чөлөөлөх. Нэгүгээр үүнийг Монгол улсын төсөв татаж авахгүйгээр одоо аж ахуйн нэгжид өөрт нь үлдэх. Тэгээд засгийн газартаа бас хамтарч одоо ярьсны үр дүндээ шаардлагатай одоо санхүүжилтийг гаргуул одоо урамшуулах ийм хэлбэрийн одоо цогц реформ бас одоо нэгэн төсөвдөр тусгагдсан байна. За мөн анх одоо бүсийн ялгаатай татврын бодлогыг одоо оруулж ирж байгаа. Нэгүгээр хэлбэл зарим бүс нутаг аслагдсан, за зарим бүс нутаг бас одоо нийслэл Улаанбаатар хоттой ойрхон, за мөн зарим нь одоо хөдөө аж ахуйн чиглэлээр төлж өгч боломжтой, зарим нь аялал жуулчлалын чиглэлээр төлж өгч боломжтой, зарим нь аж үйлдвэрийн чиглэлээр төлж өгч боломжтой, за зарим нь болохоор мөн одоо эрчимцэн мал аж ахуй хот байгуулалтын чиглэлээр төлж өгч боломжтой ийм олон бүсүүд байна. Тэгэхээр энэ бүс бүхэнд ялгаатай татварыг одоо тогтоох энэ одоо хэцүү одоо тогтолцоо нээж байгаа анхны бас энэ тохиолдол болж байгаа. Тэгээ энэ бүх төсөл хөтөлбөрүүдэд одоо ерөөсөө л урд нь бол одоо бараг 4-5 орчим мянган юм одоо бие даасан төслүүдийг санхүүжүүлэхэд усын төсөл зохицуулагддаг байсан бол энэ одоо 32 төслийг л 38 төслийг тиймээ санхүүжүүлэхэд одоо усын төсөлд одоо бүхэлдээ зарцуулж байгаагаар одоо их онцлогтой. За мэдээж энэ парламент дээр одоо халуухан хэлцүүлэг за нийгмийн хүрээнд ч гэсэн халуухан хэлцүүлэг болно. Гэхдээ энэ бол одоо бас 30 жилийн хугацаанд шүүмжлэлтэй явж ирсэн юм зүйл. Тэгээд нэгэнтээ хурдан хөгжлийн төлөө зориг гаргая гэдэг уриалгаар намууд нэгдсэн учраас зориг гаргаж одоо энэ томоохон төслүүдээр энэ оруулалтыг одоо бүхлээр нь тавих юм одоо 25 он төсвийн одоо гол онцлог гэж бас хэлж болно. За дээрээс нь эрчим хүчний хувьд Монгол улсын одоо хөгжлийг боомлж байгаа одоо гол хүчин зүйл. За өмнө нь бол боомт боомлдог байсан. За боомтуудын боом харьцангуй тайлгдсан. Одоо эрчим хүчний салбар өөрөө хөгжлийг боомлж байгаа одоо хамгийн том хүчин зүйл болж байна. Тэгэхээр энэ агуулга дээр төрч өөрөө энэ дээр маш их хичээлтэл гаргая. За ард түмэн мөн одоо компаниуд хамтдаа нийлж одоо энэ хүндрэлтэй зүйлийг даван туулахгүй бол одоо бидний хувьд бол одоо өртгөөс хэд дахин хямд ийм цахилгааны нийлүүлээд ингээд яваад байвал
үндсэндээ цаашдаа ингээд нүүрсний эрчим хүч хязгаарлагдаад эхлэх үед бид нар ногоон шилжилтийг хийж чадахгүй. Ингээд дэлхийд дээр ганцаархнаа нүүрсний цэглэн станцтай. За мөн одоо хот байгуулах, за мөн аж үйлдвэр хөгжүүлэх, за мөн эдийн засаг дэлхийд эрчим хүчний салбар нь өөрөө хараад ийм байдалтай байгаа учраас эрчим хүчний шилжилтийн одоо томоохон зөрөгтэй реформын одоо шилжилтийн төсвийг одоо 2 дахь том онцлогоор бол тусгасан. За мэдээж энэ дээр бол олон нийтийн маш их хилцүүлэг, өнөөдрийн нөхцөл байдал, цахилгаан станц болон одоо дулааны шугамуудын нөхцөл байдал, нийслэл Улаанбаатарт яагаад ингэ төвлөрсөн дээр нөхцөл байдлаас ахуулаад парламентын бүлгүүд дээр болон парламентын гишүүдээр маш их хилцүүлэг, олон нийтийн дунд маш их хилцүүлэг хийх шаардлагатай. Гэхдээ бид одоо л зориулахгүй бол нөхцөл байдал одоо өдөр ирэх тусам улам хүндэрнэ. Тийм учраас бид зах зээлийн гороонд эрчим хүчний салбарыг шилжүүлэх, за ашигтай биш юмаа гэхэд алдагдaltaгүй байх. Энэ зарчмыг барьж энэ одоо хэцүү том реформ бас энэ 2025 оны төсвийн тогтолцоог оруулж ирж байгаа. За дээрээс нь Монгол Улсын засгийн газраас 2025 онд залуучуудын хөтөлбөрийг дэмжих жил болгож, за үүнтэй уялдуулж одоо эрүүл мэнд боловсролтой холбоотой асуудал, цахимжлалтай холбоотой асуудал, за хамгийн чухал нь орон сууцны томоохон реформ, за үүнийг эхийн сантай уялдуулах ийм одоо томоохон реформыг бас одоо оруулж ирж байгаа. За мөн бид нэр одоо гэрээнд тусгагдсан, за мөн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр сая батлагдсан, иргэншсэн засгийн газрын одоо 14 том одоо мега төсөл буюу өнгөрсөн одоо 30 орчим жилийн хугацаанд гатсан энэ том асуудлуудаа одоо геополитик болон олон улсын нөхцөл байдал, за мөн Монгол улсын одоо хөгжлийн ялгаатай байдал, улс төрийн намуудын үзэл санааны хувьд мэтгэлцээтэй байгаа ялгаатай байдлыг одоо даван туулж хөгжлийн төлөв зориг гаргаж энэ одоо төслүүдэд бүгдийг нь одоо хэрэгжүүлэх техник эдийн засгийн үндэслэл болон холбогдох эрх зүйн орчны зохицуулалттай холбоотой асуудлуудыг бас оруулж ирж байгаа онцлог. Тэгээд ийм одоо үндсэн 3 зорилготойгоор Монгол улсын 2025 оны улсын төсөв болон түүнд одоо холбогдох бусад хуулийн зохицуулалтуудыг бас хийж ингээд дотоодын нийт бүтээгдэхүүн өнгөрсөн одоо 3 жилийн харьцаад 2 дахин дэлсэн байна. За нэг өөрөөр бас орон зай бас харьцан буг гарсан байна. За мэдээж энэ том бүтээн байгуулалтыг хийхэд бол одоо импорт маш их хэмжээнд өдөгдөх учраас тодорхой хэмжээний эрсдлүүд бол байгаа гэдэг бол тооцож байгаа. Тийм бол бид нэр экспортоо бас илүү нэмэгдүүлэх тал дээр одоо аж ахуйн нэгжүүдтэйгээ, хувийн хвшилтэйгээ, ард иргэдтэйгээ хамтдаа бид нэр одоо зөвлөн алхаж чадвал 30 жилийн хугацаанд бас богширсан ийм олон асуудлуудын одоо цанглааг тайлж нийслэл Улаанбаатар хотын одоо төвчрлийн асуудал буюу энэ их баг тойроод байгаа 700 га донд нийт эрх мэдлийн одоо төрийн эрх мэдлийн бараг 80-аас дээш удаа төрсэн байгаа энэ асуудлыг хөшгийн хөнгийг шилжүүлж, за мөн одоо нийслэл Улаанбаатар хотын ард замын чанар стандартыг сайжруулж хөшгийн хөндөд одоо гүйцэтгэх засаглал бас одоо байрлах, за дагаад одоо хөшгийн хөндөр рүү төрийн албаагч болон бусад одоо иргэдэд маш их хэмжээний одоо орон сууцны том боломжийг одоо дулаан цахилгаан хэмжээтэй пассив хаус стандартаар бас барих зэрэг ийм олон асуудлууд орсон байгаа. За мөн дээрээс нь энэ одоо төсөвдөр аль болох төрийн оролцоог багасгах чиглэлээр төрийн өмчт компаниудыг одоо 3 ангилж, зарим төрийн өмчт компаниудыг одоо хурдан компани болгох энэ шинжилгээг үргэлжлүүлэх. За зарим ялангуяа одоо уул уурхайн компаниудыг олон улсын одоо менежментийн баг гэж удирдуулах. Нэг үгээр хэлбэл 5-7 олон бусад компаниудаар гарсан алдааг цааш давтахгүй байхыг агуулга. За мөн зарим одоо ашиггүй байгаа төрийн өмчт компаниудыг бол нэгтгэх хэлбэрээр зохион байгуулах. За мөн одоо зарим төрийн өмчт үйлдвэрийн газар статустай мөртлөө нийгмийн шин чанартай үйл ажиллагаа явуулж байгаа бас байгууллага. Энэ байгууллагуудыг хүрээлэнгийн статус чиглүүлэх зэрэг ийм байгууллагуудыг бас тусгасан гэдгээр бас одоо онцлогтой байгаа гэж ойлгож байна. За мөн ногоон шилжилтийг хийх, за үндэсний хэмнэлт агуулгыг одоо бас чинээр одоо бий болгох. За ингэснээрээ бид нэр цахим үндэстэн болох зорилготой дахиад ийм Монголоос гадна илүү одоо цахим хэрэглээ гэдэг нь зөвхөн төрийн байгууллагуудын үйл ажиллагааг цахимжуулах биш. Бүх зүйлээр одоо төрийн байгууллагын шийдвэр хиймэл оюутан болон одоо их хөвгөлд тулгуурлаж хүнээс хамааралгүй байдалтай гарах. Ингэснээр авирал хээл ахвал багасах, төрийн одоо бүтээн хэмжээ дээшлэх, илүү их хөвгөлд тулгуурласан байдлаар
одоо төрийн байгууллагууд хоорондоо нэгдсэн мэдээлэлтэй байх, хувийн биш нэгдсэн мэдээлэлтэй байх, иргэд нэгдсэн мэдээлэлтэй байх энэ агуулгыг одоо бас тусгасан гэдгийг бас онцлогтой. За энэ хүрээнд бид нар төрийн банкыг одоо бас ногоон санхүүжилтийн банк руу өөрчлөн зохион болгох зүйтэй маа гэж үзэж байгаа. Яг тэгвэл ногоон санхүүжилт манад орж ирэхгүй байгаа зүйлнүүд өөрөө манай арилжааны банкуудын чанар стандарт за мөн одоо тусгайлсан банк байх хэрэгтэй гэдэг олон улсын байгууллагуудын стандарт учраас төрийн байгууллагыг бүхэлдэн одоо ногоон санхүүжилтийн банк болгож эрчим хүчний шилжилт за мөн одоо нөөцийг дахин боловсруулах шилжилт за мөн одоо төлжилт болон одоо зарим томоохон бүтээн байгуулалтыг санхүүжүүлэх томоохон одоо боломжийг бүрдүүлэх за говийн бүсгүүдийг усчлуулах зэрэг энэ томоохон нийгэм төслүүдэд хөдөлгөхөд төрөлцсөн банк байх нь бол зүйтэй юм аа гэдэг байрлаа. Ингээд 2025 оны улсын төсвийг ингээд барьж байна. Ингээд 2025 оны улсын төсвийг бүсчсэн хөгжил реформ гэдэг төсөл тэгээд энэ бас дэмжиж баталж өгөхийг хүсье.